I think that there's been a number of public Тийм ээ, ерөнхийлөгч Дональд Трамп олон нийтийн өмнө хэд хэдэн мэдээлэл хийсэн. Мөн Оросын албаны улсад хориг арга хэмжээ авах, хязгаарлалт тогтоох тухай хуулийн төслийг санал хураалтаар батлах Сенатын шийдвэрийг дэмжиж байгаагаа илэрхийлсэн. Учир нь Оросын албаны улс гал зогсоох яриа хэлцээнд ямар ч ахиц дэвшил гаргахгүй байна. Миний хэлж чадах зүйл бол хэлцээрийн багууд ажилласаар байгаа бөгөөд Америкийн ерөнхийлөгч Украиний ерөнхийлөгч нар хэлцээрийн ширээн дээр байгаа энхийн санал дээр 90% тохиролцсон гэдгээ баталсан. Тиймээс өмнөх олон удаагийн адил Украин дайныг зогсоохын тулд цаг наргүй ажиллаж байна. Мөн нэг зүйлийг сануулъя. Энэ бол ил тод байгаа баримт. Хэрв Орос улс цэргийн хүчээ Украинаас гаргавал дайн маргааш өглөө нь дуусна. Орос албаны улс бидэнд лөө бараг 4 жилийн өмнө халдан тогтолсон. Миний гэр, манай гэр бүл бөмбөгдөлтөд өртөж, цэргийн давталгаа Орос Белорусын нутгаас эхэлсэн. Оросын цэргүүд Украинаас явсан мөчид дайн дуусна. Элчин сайдаа энэ мөргөлдөөн 5 дахь жилдээ үргэлжлэж магадгүй гэж бодохоор үнэхээр их гайхаж байна л да. Та ерөнхийлөгч Трампын Гренландын талаарх төлөвлөгөө болон НАТО доторх маргааны талаар сонссон байх. Дайн улс Гренландын эсрэг аливаа арга хэмжээнд НАТОгийн төгсгөл болно гэж мэдгдсэн. Энэ бүхэн яаж өрнөхийг бид хэлж мэдэхгүй байна. НАТОгийн дэлхийн Украиний аюулгүй байдлыг дахин эрсдэлд оруулах болов уу? In Ukraine we joke that we are always Манайд НАТО Украинд эсгэд үргэлж нээлттэй гэсэн хошигнол байдаг юм. Харамсалтай нь бид НАТОгийн гишүүн биш хэдий ч өөрсдийн аюулгүй байдлыг хангаж чадсан. Миний ойлгосноор Данийн гадаад хэргийн сайд Вашингтонд байгаа. Тэр яриа хэлцээ хийж байна. Хоёр тал бие биенийхээ байр суурийг сонссон, цаашид дүгнэлтээ гаргаж яриа хэлцээгээ үргэлжлүүлэх байх. Энэ бүхэн ийм олныг хамарсан сүр дүйлэн дагуулсан үйл явдал болох хэрэггүй гэж бодож байна. Жинхэнэ ач холбогдох ёстой зүйл бол Украинд одоо эд өрнөж байгаа дайн. Украинд дайнд өртөж буй энгийн иргэдийн тоо 2025 оны ихэнтэй харьцуулахад 40%-аар өссөн байна. Үүнийг зогсоохын тулд бид бодит хүчин чармаалт гаргах ёстой. Хатагтай элчин сайдаа ерөнхийлөгч Дональд Трамп Украинд инх тайван тогтооход ерөнхийлөгч Зеленский саад болж байна гэж хэлж байсан. Энэхүү мэдээллийн дараа Украин Америкийн нэгдсэн улсаас хамааралтай байдлаа бууруулах гэж яарч байгаа болов уу? I think one thing we managed to accomplish, and I think it's Украины талаас Рустам Умаров, Кирилл Буданов, Америкийн талаас Стив Виткоф, Жаред Кушнер нарын төлөөлөлтөд өдөр бүр тогтмол ажилдаг ажлын хэсэгтээ босно нь 2025 онд бидний хийж чадсан маш чухал үр дүнд хүрсэн зүйл гэж бодож байна. Бид төрийн нарийн бичгийн дарга ерөнхийлөгч Дональд Трамп нартай сайн яриа хэлцээ хийж байгаа. Both I'm sure President Trump and moreover Ерөнхийлөгч Трамп цаашлаад ерөнхийлөгч Зеленский нар гарч ирж болох альваа асуудал, альваа санаа зовлыг хилцэхэд үргэлж нээлттэй байдаг. Бидний хувьд санаа зовох зүйл байхгүй. Учир нь бидний үүрэг амлалт гуйшгүй бөгөөд манай ард түмэн дайны хөлд үргэцээр байна. Украины дайныг зогсоох хүсэл эрмэлзлийн эсрэг ямар ч сонголтыг авч үзэх боломжгүй. Энэ бол зөвхөн ерөнхийлөгч Зеленскийгийн ярьж буй зүйл биш. Тэр Украины ард түмний өмнөөс Америктэй харилцаж байгаа. Энэ бол үнэхээр чухал зүйл. Тэгэхээр ерөнхийлөгч Дональд Трампын хэлсэн үгний дараа энэ харилцааг урагшлуулах хамгийн сайн арга замыг та юу гэж бодож байна вэ? I think Бид ямар ч алхмыг аль нэг талын хүчин чармаалтыг сулруулсан зүйл гэж үзэхгүй байна. Америк болон Украин хамтран ажилласаар байх болно. Ирэх өдрүүдэд инхий хэлцээ үргэлжилж энэ талаар дэлгэрэнгүй ярилцах боломжтой.